Та бүхэн энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Монгол Улсын Их Хурлын хаврын ээлж чуулгыг эхэлж байна. Энэ чуулган 2023-20 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан парламентын бүрэн эрхийн хугацааны отгон чуулган болж байна. Тэр ч утгаараа төр ард түмнийхээ тэглийг хүлээж сонгогдсон Улсын Их Хурлын эрхэм гишүүд та бүхний энэ парламентын хувьд онцгой чухал ач холбогдолтой чуулган байх ёстой. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд хэрэгжүүлсэн энэ цогц өөрчлөлт шинжилтэд гүнзгийрүүлж хэрэгжүүлж дуусгах нь энэ чуулганы зорилт байх болно. Өнөөдөр тогтолцооны цогц реформын томоохон үр дүнг баталсан онцлог чуулган болж байгааг та бүхэн танхимаас харж байна. Ард түмний төлөөллийг нэмэгдүүлэх өргөтгөх шинжилтийн ажлын нөхцөл байдлын улмаас арчилсан парламент бүрэн бүрэлдэхүүнээр Чингис хаан танхимдаа оролцож байна. Өнөөдөр түүхийн тохиолоор 30 гаруй жилийн дараа алдаанаасаа суралцсан, гажуудлаа зассан, тогтолцоогоо чамбайруулсан, хөгжлөө түргэтгэн үндэстнээ хүчрхэгжүүлэн урагшууллуулах шинэ 30 жилийн эхлүүлэх түүхэн цаг үеийн гэрч оролцогч нар болон та бидний цууж байна. Энэ удаагийн парламент ачааны хүндийг тулж, улс төрийн ширүүнийг тулж, их шинчиллийн цөмийг үрж, элдүү гажуудлын мууг нь хашралгүй шингээн давж, парламентын засаглалын суурийг ганхуулалгүй нийгмийн суур шинчиллийн батмагс суурийг тавьж чадсан гэдгийг онцлон хэлэх нь зүйтэй. Олон жил гацсан нийгмийн суур гажуудлыг үсгэж, тогтолцоо засаглалын хямралт байдлыг бид зөвлөлдөн зөвшөлтөх замаар залруулж чадлаа. Чадлаа гэх энгийн үгэн дотор Монгол улсын олон суур асуудлууд гацсанаас гасныг хожим түүх үнэлнэ гэдэгт огтхомж эргэлзэхгүй байна. Монгол улсынхаа язгуур эрхшигин төлөө улс төрийн эрх зорь гаргасанд намчирхал тацлаас илүү язгуур эрхшигтэй үнэн чүлжилж улсынхаа өсрөнгөө хөгжил хүчрхэгчлэлтийн гүн бат сурыг тавих үүсэд гар бие сэтгэл зүрхээ зориулсан та бүхэнд гүн талархал илэрхийлж байна. Монгол улс зэгтрэн дэгшрэх сэргэн мандах эргэлтийн цаг үеийн босгон дээр 8-р удаагийн парламент үйл ажиллагаагаа явуулж байна. Бид шинчиллийн парламент байхыг зорилгоо болгож сэр цэхэрсэн ард олны зэгцрэх хөдөлгөөн шин сэргэлтийн болгоо төвшүүлсэн засгийн газартаагаа нэг зүг тарж нэгдмэл ирмэлзэлтэй байж чадж байгаа нь энэ парламентын илэрхийлэх нэг онцлог юм аа. Монгол улс бол хуулийн засаглал, хувь хүний эрх чөлөөт эдийн засгийн тогтолцоог эрхэмлэгч сонгуулиар төр засгаа эмхлэн бүрдүүлдэг арчилсан улс аа. Энэ шин замыг сонгосон 30 гаруй жилд бид арчилсан тогтолцоогоо улам баталгаажуулах, улсаа хөгжүүлэх, эрх чөлөөт шударга нийгмийг төлөвшүүлэх, ард нийтээрээ сайхан амьдрахын төлөө зорьсон. Гэхдээ бодож төсөөснөөс асуудал зарим чиглэлээр өөрөөр эргэж, үр дүн хүссэн хэмжээнд хүрсэнгүй өнөөдөр төрсөө. Тиймээс өнгөрсөн дуршлах сургамжаа шүүн тунгаах, алдаа бурууг засалруулах, үүний тулд тогтолцооны шинжил хийх чиглэлсэн ирмэлзэл сүүлийн 4-5 жилд эрчилсэн давлгаа болж өрнөж байна. Энэ эмх замбрааг мэд санагдаж болох ч энэ бол зэгцэр хөдөлгөөн гарцаагүй юм аа. Чиглэлийг нь тодорхойлжүүл болох үе тэмн молекулуудын эмх замбрааг хөдөлгөөнийг нэг зүгт эмхлэн чиглүүлвэл энерги болж хувирдаг гэсэн физикийн ердийн онол нийгмийн хөгжил хөдөлгөөн ч гэсэн хамаатай. Зэгцэрхийн төлөөх ард олны энэ эрчилсэн хөдөлгөөнийг улсын их хурл мэдэрч шинчиллийг түүчээлэгч шүгэл үлэгч байж чадсан гэж үзэж байна. Улс төр судлаач эрдэмтэн Джеймс Уилсон, Жорж Келлинг нарын төвшүүлсэн хагархай цонхны онолын хамгийн энгийнээр тайлбарлах юм бол цонх хагаруул тэр дорн шилдэж байх ёстой. Хэрэв ингэхгүй бол дараа дараагийн цонх хагарсаар бүтэн цонх нэг чүг болно гэсэн утгатай. Энэ бол нийгэмд бий болсон тулгымцсан асуудал. Буруу хазгаа тэр дорн зас шинжилж байхгүй бол тогтолцооны гажуудл болж ухрагч нь гэсэн үг юм аа. Өнгөрсөн 30 жилийн дүр зургийг үнтэй зүүрж болно. Өнгөрсөн 30 жилд манай цонх хагарсаар байсан ч бүтэн болоход төдийл анхаарсангүй. Орлогууд мэдээж байсан ч тэр бүр бүтэлтэй болсонгүй. Албан тусалгааны цонхоор амьдрал сайхан харагддагтай адил хагархаа цонхоор жавар салхи тоос бүртэг орж ирсээр улам зузаарын хоримтлагдсаар өнөө хөрвжээ. Тиймээс улсын хурлын засгийн газрын хоримтлагдсан гажуудлыг засах эрхцүүн шинжил хийхийг эрхэм зорилгоо болгож ажиллаж байна. Монгол улсын үндсэн хуульд 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амжилт хүрээнд хийсэн улс төр засаглал эдийн засаг нийгмийг тогтолцооны эрхцүүн реформууд хархаа сонхуудаа бүтэн болгоо зогсохгүй
цаашид цон хагарахгүй байх дарахлааг бий болгох ч гэсэн юм аа. Монгол хүний эрх хэрэгчлээг баталгаатай анхан арчилсан Монгол улс оршин тогтохын нэг үндсэн баталгаа юм. Энэ бүх шинжилүүд бол маш олон чиглэлээр одоо олон шинжилүүд хийгдсэн. Чуулган болон өөрийн онцлогтой болж ирлээ. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 2021 оны хаврын чуулган хүний эрхийг дээлэх чуулган болгон зарлаж хүний эрхийг хамгаалагчийн эрхцүүлэн байдлын тухай хуулийг АСТВ-д анхудаа баталсан. Монгол хүний эрхчлөө аюулгүй байдлыг хангах зөрчигдсөн эрхийг сэргээн идэвхжүүлэх шин тогтолцоог бүрдүүлсэн. Иргэдийн зөрчигдсөн эрхийг сэргэх хил сэргээр яллахгүй бах эрүүдийн шүүлтийг зогсоох чиглэлд бодтой ахиц өөрчлөлт гарч ирсэн. 2023 оны хаврын чуулган авилгалын эсрэг чуулган болгон зарлаж авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр, төрийн албан хэчийн ёс зүйн хууль, нийтийн албанд хувийн эрхчлэг сонирхлыг зохицуулах тухай хууль, эрүүгийн хуулийг авилгын ялын бодлогыг чангадах зэрэг хуулиудыг баталж авилгаас ангид нийгэм, авилгаас татгалздаг ёс зүйтэй төрийн албатай болох ард түмний нэр барьсан популизм, ёс зүйгүй байдлыг дасан зогсоох нь Монголын төрийг, Монголын нийгмийг авилглаас ангижруулах үндсэн хүчин зүйл мөн. Улс төр засаглалын реформын хүрээнд улсын хурлын гишүүдийн тоог 126 болгон нэмэгдүүлж, сонгуулийн холимог тогтолцоотой болох өөрчлөлтийг 2023 онд Монгол улсын үндсэн хуульд оруулсан. Үүнтэй уялдуулан улсын хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг баталсан, улс төрийн намын тухай хуулийг баталсан. Гишүүдийн тоог олшруулсан төдий өөрчлөлт биш, парламентод ясаа улам бэхжүүлэх, үндэсний аюулгүй байдлыг хангах, ард түмний хүсэл эрмэлзэл засаглах, нийгмийн бүлэг кластерын төлөөлөл парламентод илүү сайн хангадж байх төлөөллийн арчлыг төгөлдөржүүлэх мөнгөний сонгуулиас татгалцахад энэ өөрчлөлт хийгдсэн. Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгыг баталж намууд бодлогын институт болж төлөвшөх, санхүүжилт нь ил тод байх зарчмыг шинээр тусгасан. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан зэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулж албан тушаал эрх мэдлээ ашиглан бусдаас давуу байдал хэлэх боломжийг бүрмөсөн хязгаарласан. Хараат ус бид даасан шударга шүүхтэй болох үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаанд нийцүүлж Монгол улсын шүүхийн тухай багц хуулийн шинжилсэн найруулгыг баталсан. Бага үндсэн хууль гэж нэрлэгддэг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль, түүнтэй уялдуулан Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулиудыг баталж нутгийн удирдлагын тогтолцоог босронгуулах засаг захиргааны шинжилгээ эхлэлийг тавилаа. Мөн Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг баталж хуулийн хэрэгжилтийг хангах хяналт шалгалтын бүрэн эрхээ парламент өөрийн гартаа хэрэгжүүлдэг ус. Үүний үр дүнд хяналт босоогоос хэвтээ тэглэх жилжиж ард олон хэвлэл мэдээлэл иргэний нийгэмтэй хамтарсан хүчтэй шударга хяналтын тогтолцоог бүрдэж байна. Хөгжлийн банкны нүүрсний гихмэд олонний анхаарлыг татсан хэрэгүүдээр парламентод хяналт шалгах төр ороо байгуулж нээлттэй сонсголт зохион байгуулснаар улс орон ард түмний хөгжин дэвжих боломжийг хулгайлсан томоохон дөврийн үйлдэлүүдийг ил тод болгож ард түмний мэд хэрхийг хангасан. Хөгжлийн бодлого доктортой өнгөсөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааны дагуу Алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх үндсэн чиглэл 2023-2024 оны улсын хөгжлийн төлөвлөгөө зэрэг урт дунд богино хугацааны хөгжлийн төлөвлөгөөг баталж эдийн засаг төсвийн реформыг эхлүүллээ. Нийгмийн бодлогын хүрээнд нийгмийн даатгалын багц зүйл, боловсролын салбарын багц зүйл, эрүүл мэндийн хуйлуудыг баталж олон жил ярьсан реформыг хэрэгжүүлэх чухал алхам хийсэн. Бүхэлдээ энэ бол хүний хөгжлийн зохиц реформыг хэрэгжүүлсэн гэж хэлж болно. Цалин төсвийг ч гэсэн нэмэгдүүллээ. Захим шилжилт хийж 3D буюу захим парламент болох чиглэлээр бидний хэрэгжүүлсэн олон ажил, олон шинэ өөрчлөлтүүдийг авчирч байна. Ди парламент систем нь ард түмний засаглах эрхийг хэрэгжүүлэх шин боломжийг нээж өгч байна. Эрхэм гишүүдээ, энэ хаврын чуулгандаар эхэлсэн эдгээр эрхцүүн реформ, эдийн засгийн реформ, хүний хөгжлийн буюу нийгмийн бодлогын реформудаа эцэлэн дуусгах нь та бидний эрхэм чухал зорилт байх болно. Орлогын дэгч бус байдлыг арилгах, доктортой өсөлттэй, өсөлтийн үр шимийг нь иргэндээ айл өрхтөд хүргэдэг хүртдэг эдийн засгийн тогтолцоо бүрдүүлэхийг ард иргэд шаардаж парламент чинь чиглэлд онцгой анхаарч байгаа. Монгол улс бол тусгаар тогтносон бүрэн эрхт улсаа үүгээрээ бид бахархдаг. Харвард их сургуулийн профессор Ричард Витерийн улс орнууд хэрхэн өрсөлддөг вэ гэдэг номондоо улсын тусгаар тогтнол аюулгүй байдал, түүний хүчин чадал нь хүний нөөц, технологийн нөөц, капиталын нөөц,
газар нутаг байгалийн нөөцөөс хамаарах юм гэжээ. Тэгэл бидэнд 1.5 сая ам дөрвөлжин километр өргөн удам үржил чимт үзэглэн цайхан газар нутаг бий. Байгалийн асар их баялгаар дэлхийд гайхагддаг. Өөрөөр хэлбэл Монгол ус хинээс жүл хамааран үн цэнтэй орсон тогтнох Монголын ондоочлол ижилслийг дэлхийд дахлах хангалттай боломж байна. Энэ боломж нь Монгол ус хөгжлийн ирмбээрээ дэлхийдээ хөл нийлүүлэх чухал өвчин зүйл мөн. Түүнийг эрхцүүлэн шинжилгээр дэмжих ёстой. Үүний тулд үндэсний баялагын сангийн тухай хуулиа нэн тэргүүнд батлан гарах шаардлагатай байна. Энэ чиглэлээр улсын парламент судалтаа улсын намын дарга нар тохиролцоон төрсөн. Энэ бол энэ хаврын чуулганы одоо тэргүүн ээлжийн нэг зорилт байх ёстой. Монгол хүн Монгол газартаа Монгол баялагтай эзэн байх ёстой гэсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зарчмыг энэ парламент тууштай мөрдсөн. Үндсэн хуулийн 6-гийн 2-т үндэсний баялагын сангийн тухай хуулийг тодорхой тусгасан. Үндэсний баялагын сангийн хууль бол баялагтай эзэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэх үндсэн суурь нөхцөл юм аа. Депетишн системээр иргэдээс ирүүлсэн татвар, нийгмийн даатгал, тэтгэмж, газар эзэмшиг ашиглахтай холбоотой нийтийн өргөдлүүдэд бид хуулийн дагуу хариу өгөх ёстой. Татврын зохицуулалт реформ хийх, газрын реформын хуулийг шинчлэн батлахтаа иргэдийнхээ ирүүлсэн эдгээр саналыг зайлшгүй харгалзан авч үзэх ёстой гэж үзэж байна. Ногоо автобусны хэрэг, ашигт малтамлын лиценз, газар олголтын байдал хяналт шалгалтыг төр хорог ойрын хугацаанд нээлттэй сонсгол зохион байгуулж Монголын баялаг ард түмний өмчийн хулгай өврийг ус илчлэх ёстой. Хууль бусаар ашиглаж бусдын гарт ороод байсан салхитын мөнгөний орд жижигхэн ордыг төр ард түмний өмчлөлд буцаа авснаар 240 гаруй мянган иргэдийн тэтгэврийг тэглэж бас 240 гаруй мянган тэтгэврийн зээл аваагүй ахмадууд 1 сая төгрөгийн тэтгэмж олгож байсан ийм дуршлаг бол баялагтай эзэн Монголын хөтөлбөр хэрэгжүүлэх ухтуур нөхцөл байсан гэдгийг таахан санаж байгаа. Ашигт малтмын том жижиг ордууд тэдгээрийн ашиглалт, лиценз, татвар төлөлтийг тойрсон элдв хэлбэрийн булгай өврийг илчлэх нь шударга ёсны зарчимд нийцнэ гэж үзэж байна. Үүнтэй холбоотойгоор ашигт малтмын нөөц ашиглалтны төлбөрийн татврын тооллогыг шигсэн явуулах ёстой гэж үзэж байгаа. Шударга ус ёс зүйн байдал, хууль завших үзэгдэл гэмт үйлдэлүүдэд олон нийтийн хэлтийг тогтоох чухал ач холбогдолтой шүлэг үлээгчийн их зүүн байдлын тухай хуулийг энэ чуулганаар батлахад ажлын хэсэг удаашралгүй шуурхалах шаардлагатай байна. Хэдхэн сарын дараа улсын хурлын ээлж сонгуул болно. Бүтцэдсэн том тойргуудад өрсөлдөө өрнөнө. Улс төрийн өрсөлдөө өрнөнө. Утгийн биш улс төрийн өрсөлдөө өрнөнө гэж хэвээр. Энэ бол 13 тойргоос 126 гишүүн сонгох тоо хэмжүүрийн асуудал биш. Ирээдүгээ томоор харж бүтцэлсэн хөгжлийн үзэл баримтлалыг амлиулах улс орноо зохицоор нь хөгжүүлэх томоохон реформын эхлэл юм аа. Хот хөдөөгийн ялгааг багасгах, эдийн засгийн нөөцийг зохистой хуваарлах, хөгжлийн урт хугацааны төлөвлөлт бодлоор үдирдах, үндэсний өв нэгдэл тусгаар тогтнол, аюулгүй байдлыг баталгаажуулахад энэ чиглэл, энэ шинчлэл чухал ач холбогдолтой. Тиймээс сонгуулийн бэлтгэлийг сайтрангах, холбогдох дүрм журмуудыг батлан гарах нь энэ чуулганы бас нэг чухал зорилт байх болно. Нөгөө талаар парламентын төлөөллийн чадварыг сайжруулах, сонгогдох парламентыг төлөвшүүлэх, шинжлэх ухаанч мэтгэлцэн, судалгаа шинжилгээнд суурилсан хууль тогтоох засаглалыг төлөвшүүлэх, үзэл баримтлалгуурсан Монгол улсын их хурлын тухай, Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиудыг батлах чухал үүрэг хариуцлага биднийг энэ хаврын чуулганаар хүлээж байна. Эрхэм гишүүдээ, Монголын хөдөө зах зээлийн нэг хүндрэлтэй цаг үед байна. Хүндрэл арилж мал шин ногоотой золох хүртэл бас нэлээд хугацаа байна. Тиймээс малчдаа туслах харгамжийг цааш өргөжлүүлэн хэрэгжүүлэх шаардлагатай байгааг хаа хаанаа бид анхаарах ёстой. Энэ удаагийн засцууд Монголын хөдөө аж ахуй, түүний дотроо салан бодрохой амь аргач зассан мал аж ахуйн салбарт тогтолцооны шинжил зайлшгүй чухал байгааг батлан харууллаа. Ганц удад нэрвэгдсэн үед нь өвс тэжээл зөөч үргэх, малчдыг урамшуулал дэмжлэг тамруулах төдийгөр асуудлыг шийдэж чадахгүй хэн ч тодорхой. Ойрын хугацааны шийдлээс гадна бид урт хугацааны шийдлийг эрэлхийж шийд гарах цаг болжээ. Тиймээс малчин өрхүүдийн холбооны иргэцэн байдлын тухай хуулийг энэ хаврын чуулганаар хэлцэн батлах хэрэгтэй байна. Мал аж ахуйда шинжилт өөрчлөлт хийх, малчдынхаа асуудлыг зохицоор нь шийдэх, бэлчээр ус, залуу малчдын залгам чалаа гэх мэт энэ зогц олон асуудал хоригдлогодоо тулгараад байгааг шийдэх гарц гаргалгааг
энэ нэг арчилсан санаачлагатай суурсан хамтын санаачлаг харшиж хамтарч холбоогоор нэгдэж ажиллах шийдэл гэж үзэж байна. Монгол малчин, Монгол мал хоёр бол Монгол улсын тусгаар тогтнол, бүрэн бүтэн орчгын тулгуур багна, хүнсний аюулгүй байдал, иргэдийн эрүүл сарвал аж төрхийн нэг чухал баталгаад өгөөгүй нүүдлийн соёл иргэншлийн өвийг тээж байгаа юм Монгол уламжил юм аа. Үүнийг бид санаж ажиллах хэрэгтэй. Эрхэмэгчүүд ээ, Монголоо гэсэн нэгэн үзүүр сэтгэлээр нэг Монгол болж нэгдэх, нэг зүгт хамтдаа харах, зөвхөн хөдөлгөөнийг дэмжин төрж шин сэргэлтийг хамтдаа бүтээхийг Монгол улсын эрхэмэгчүүд нийт ард түмэндээ уриалъя. Монгол улсын их хурлын 2024 оны хаврын ээлжид чуулган нээсник мэдэгдэе.